Маш олон хүүхдүүд ялангуяа сүүл үед хор тавдраар өвчилж байна. Маш олон эцэг эхүүд хандаж байна, уйлж байна, цөхөрч байна. Тэгэхээр энэ дээр хор тавдар тусгад нөлөөлж байгаа хэд хэдэн асуудал одоо бид нар зайлшгүй яралтай арга хэмжээ авах шаардлагатай гэж үзэж байгаа. За нэгийг нь өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх хүнсний аюулгүй байдал гэж хэлж байна. Энэ бол яах аргагүй зөв. А энийг дагаад бас савлгааны асуудал байгаа маа. Хүнсний бүтээгдэхүүний савлгаа. Одоо бид нар энэ хувцар савлгааг мөн одоо хүнсний зориултгүй савлгаануудыг бүгдийг хориглох хэрэгтэй байна. Энэ маш том нөлөө үзүүлж байгаа шүү. Устаж хон гүлтэр юм өөр юм шиг тооч амбалцсар. За, Сапагла бодол үндэсний хөтөлбөр хэрэгжээд дууссан. За, энэ дээр эрүүл мэндийн яам, за мэргэжлийн хандлагын ерөнхий газар, стандарт цэвэрлэгцэн газруудаас хамтран ажиллаж ирсэн. За, хүн сүдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хувьд хүнсний тухай хуулиараа хүнсний хангамж нийлүүлэлт тал дээр илүүтэй одоо хариуцч ажилладаг байгаа. Аюулгүй байдал шимтгэлийн асуудал бол одоо эрүүл мэнд мэргэжлийн хандлагын байгууллагын чиглэл дээр ажиллаж байгаа. За, яамны зүгээс энэ аж ахуйн нэгжүүдэд энэ ISO хасаа боловсон чанарын удирдлагын тогтолцоодыг нэвтрүүлэх чиглэлээр, за байгууллагын хүнсний үйлдвэрлэлд энэ газар тариалангийн салбарт зохистой татлыг нэвтрүүлэх замаар тухайн үйлдвэрлэл одоо үйлчлэгээд ашиглагдж байгаа сав багла бодлын стандартыг боловсронгуй болгох энэ чиглэлийн ажлуудыг зохион байгуулж хийж байгаа. За, мөн стандарт хэмжилтэн газартай хамтраад энэ сав багла бодол үндэсний хөтөлбөрийн одоо дараагийн үе шатыг хэрэгжүүлэх хамтарсан одоо шатар сайдын тушаалаар хамтарсан ажлын хэсгийг байгуулад энд хийгдэж байгаа одоо стандартуудыг шинжлэх чиглэлээр ажлыг зохион байгууллаа ажиллаж байна. Хоёрдугаар том нөлөө үзүүлж байгаа зүйл нь дотоод орчны агаарын чанарын асуудал байгаа. Энийг барилга хот байгуулалтын сайттай би өмнө нь ярьсан тохиолдол байгаа. Өнөөдөр Монголын барилгад хэрэглэгдэж байгаа одоо барилгын материалууд дотроо формальдегид, бензол гээд хор тавдар үүсгэдэг маш хортой химийн бодистой байгаа. Тавилгад хүртэл хэрэглэж байгаа цаван дотор энэ хор тавдар үүсгэдэг химийн бодисууд нь байгаад байгаа. Тэгэхээр бид нар яаралтай энэ барилгын материалынхаа стандартыг евро стандарт руу оруулад хил гайл дээр лабораториуд байгуулах шаардлагатай байна. Тэгэхээр энэ чиглэлд төлөвлөгдсөж байгаа ажил 2023 онд байна уу? Тэр энэ барилгын сайдэр томилогдоод одоо эхнээс нь хэрэгжүүлэх чиглэл өгсөн нэг арга хэмжээ бол энэ хүүхдийн аюулгүй орчин, сурах орчны асуудал юм байнамаа. Өнөөдөр монголчуудын хор тавдын өвчл өндөр байгаад нөлөөлж байгаа юм бол хүнс орчин хоёр байгаа юм. Бид нар өнөөдөр хэрглэж байгаа ундны ус маань өөрөө баг хэрглээний ус шиг ус байгаад байна шүү дээ. Энэ бас төлөвлөж байгаа. Нөгөө нэг асуудал нь бол энэ хүүхд багчуудын маань сурч амьдарч байгаа цэцэрлэг сургуулийн орчин. Тэр энэ хүрээнд бол одоо барилгын норм нормтыг өөрчлөх, тэнд ашиглагдж байгаа бараа материалуудын гарал үүсгийн гэрчлэгийг одоо стандартын шаардлага хангасан мөн хүүхдэд аюулгүй байх ийм л одоо барилгын материалаар барьдаг тогтолцоог цаашдаа болоод одоо бий болгохыг бол зорино. Энэ хүрээнд бид нар барилгын стандарт норм нормтив энэ бараа материалуудын гарал үүслийн гэрчлэгэ тохирлын гэрчлэгэ олох энэ бүх үйл ажиллагааг цаашдаа уялдуулна. Ингэжээс хүүхдүүд маань одоо аюулгүй орчинд сурч хүмүүжнэ. Хүүхдийн тоглоомуд байна бас. Бид нар өнөөдөр юу гэсэн иргэнийхээ аюулгүй орчинд амьдрах тал дээр бол үндсэндээ орхитуулчихсан байна шүү дээ. Яг нэг нүгөө хэлэхэд бол ерөөсөө л нэг мөнгөний хэрвэлтэд зурлцсан төрөл Монголд байна. Нүүрсний худалдаа, банкны худалдаа гэл ингээл ийм юм яриа сууж байгаа төр Монголд бий болцсон байна шүү дээ. Харин өнөөдөр ингээд одоо бас энэ хүүхдүүдийн аюулгүй орчинд сурах амьдрах энэ талаар одоо бас яриад хилцүүл зохион байгуулад энэ талар их хурл авч хилцэж байгаа нь бол их сайн зүйл ээ. Гэхдээ энийг гол нь бид нар яриад орхишдгаад болох хэрэгтэй. Бодит ажил хэрэг болох тал дээр нь анхаарах хэрэгтэй. Энэ хүрээнд бол манай яамны хувьд бол тэр бүх чанар стандарт норм нормтуудын өөрчлөлтүүдийн бол хийнэ. Имлэгийн барилга, сургуулийн барилга энэ хүүхдийн орчин дээр бол одоо энэ өөрчлөлтүүдийг бол хийнэ гэж ингэж зориод ажиллаж байгаа. Тийм учраас таны яриад байгаа бас одоо энэ
спортын байгууллагуудын мөн одоо хүүхдийн спортын зал танхим тэнд байгаа хэрэгэлтгүүнүүд хүртэл хүүхдэд хоргүй байх, аюулгүй байх энэ бүх стандартуудыг бас шийдэж өгнө гэж ингэж ойлгож байна. Би бол өөрөө бас ажил үргэхийн хувьар бие тамир спортын хорооны гишүүнээр ажилладаг. Бид ер нь бол энэ сургуулийн хүүхдүүдийн сургуулийн орчны асуудал, энэ эрх хамгааллын асуудлын чиглэлээр нэлээдгүй ажиллаг бол одоо хийгээд өнөөдөр бид нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яам, боловсрол шинжилгээ ухааны яам, эрүүл мэндийн яам гурав хамтраад хүүхдийн эрх хамгааллын том одоо сургууль цорилсан хүүхдийн судалгааг, эрүүл мэндийн судалгааг бол эхлүүлээд явж байна. Энэ маань 2009 онд хийгдсэн 13 оноос шил хийгдээгүй байгаа. Энэгээр хүүхдүүд маань өөрсдөө сургуулийн эрх орчинд эрхэн яжирч өгч гэнэ үү? Тэр хүүхдүүдийн сурах орчин ямар байна вэ гэдэг энэ бүх үзүүлэлтүүд 10 модулаараа бол гарч ирэх юм байгаа яг. Мөн тэдний одоо асар хамгаалагч хүмүүжүүлэгчид юу гэж үзэж гэнэ үү? Сургуулийн багш нар сургуулийн одоо эрүүл мэндийн ажилтнууд юу гэж үзэж гэнэ гэсэн суур үзүүлэлтүүд бол гарна. Энэ сургуулийн орчны асуудал дээр дотоод орчны 21 онд агарын чанарын стандарт дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас баталж гаргасны дагуу дотоод орчны агаарын стандартыг бол батлаа гаргаж байгаа. Дотоод орчны агаар дээр тавигдах шаардлагууд бол жилээс жилд маш чанга болж ирж байгаа учраас тэр бүх залтуудыг горуулж өгсөн байгаа. Одоогийн байдлаар бол ерөн сургуулийн дотоод орчин барилгын материалаас хамаарсан шинжилгээний лаборатори бол бүрэн бүрэлдэхүүнээр энэ органик бодисуудыг үздэг лаборатори бол хувийн лабораториос өөр улсын хэмжээнд лаборатори байхгүй юм байж байгаа. А манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрүүл зүйн лабораторыг эрүүл мэндийн яамнаас энэ жил бүтцийг өргөтгөн өрчилж эмнэл зүйн чиглэлээр ажиллах даалгавар өгснө дагуу бид энэ хүний одоо эрэгтэн тогтолцоо буюу дотоо биологийн дэжинд хорт бодисуудыг үздэг шинжилгээнүүдийнхээ үзүүлэлтүүдийг сайжруулах чиглэлээр явж байгаа. Манайдэр бол угаарын хин хяналтыг бол бүрэн барьж чадчихж байгаа. Органик бодисууд буюу органик бус бодисуудыг бол шинжилж чадчихж байгаа. Органик бодисууд дээр бол арайхан тоног төхөөрөмж хүчин чадал бол хөрөлцөхгүй байгаа.